Семено, Seoul Studios, Mintchen. Танд энэ өрөө мэндийг хүргэе. Тэгээ өнөөдөр 7 өдрийн сүүлийн өдөр байна. Тэ та энэ талаарт маш их зүйлийг хийж, маш их зүйлийн ажлыг амжуулсан байхаа гэж надад байна. Тэгээд энэ өрөө мэндийг танд дахин дахин хүргэе. Тэгээд уламжлал ёсороо танд захим хайгуудаас танилцуулъя. Тэгээ манай вебсайтын хаяг бол www.md1-radio.com гэсэн хаяг байгаа. Тэгээд та захтал илгээх бол манай имейл хаяг илгээх боломжтой. Тэгээ манай имейл хаяг бол md1radio@neurtic.com гэсэн хаягаар та илгээх боломжтой байгаа. Тэгвэл манай энэ одоо дамжиж байгаа нэвтрүүлгийг та үзхийг хүсвэл YouTube-ийн хаан хэсэг дээр md1 заавад радио гэд бичих юм бол манай нэвтрүүлгийг болоод мөн манай видеоныг манай нэвтрүүлгийн давталтуудыг үзэх боломжтой байгаа. Тэгэд та манай Facebook-ийн хаягаар зочлож үзээд манай Facebook-ийн хуудсанд танилцахыг хүсвэл Монголиан диаспора буюу Монголиан диаспора md1radio@neurtic.com гэсэн хаягаар та үзэх боломжтой байгаа. Тэгээд мөн манай Facebook page бас байгаа. Монголиан диаспора интернет радио стейшн гэсэн пейжээр та манай Facebook хуудсанд холбогдоод мөн дээр нэг мэдээлэлүүдийг үзэх боломжтой байгаа. Тэгээд манай яг одоо энэ явагдаж байгаа нэвтрүүлгийг та даваал авах баасан гаруудын орой 20 цагаас 21 цагийн хооронд та хүлээн авч үзэх боломжтой байгаа. Мөн манай дэгжин зүрх гэдэг охид эмэгтэйчүүд бүсгүйчүүд ээжүүд зориулсан нэвтрүүлэг манай 7 өнөг бүрийн Мегмар гарагийн 20 цагаас 21 цагийн хооронд танд хүрж байгаа та эдгээр цагуудад та бидэнтэй хамт байгаарэ гэж танд хэлж уриалахыг хүсэж байна. За тэгээд нэвтрүүлгийн хэсэгт танд нэгэн уран бүтээлгэ зориулъя. Ямар уран бүтээл вэ гэхлээр дуучин Киви амтлын дуучин Укагийн дуулсан Мөрөөдөл бит хоёр гэсэн уран бүтээлгэ танд зориулъя. Oh,
За тэгээд танд зориулсан уран бүтээл таалагдсан байхаа гэж найдаж байна. Тэгээд өнөөдрийнх эхний цаг болох өнөөдрийн алдартан болонга танд хүргэе. Өнөөдрийн алдартан маань хинбэ гэхэлэр Ха Жонху гэсэн уран бүтээлч байгаа. Тэгээд энэ уран бүтээлч маань Солонгосын алдарт кино дүжигч байгаа. Тэрээр 1978 оны 3 сарын 11 яг энэ өдөр төрсэн байна. Тэгээд тэр одоогоор 39 настай юм байна. Тэгээд тэрээр яг анх болохоор уран бүтээл төрүүлж эхэлсэн үе нь болохоор 1998 онд анх уран бүтээл төрүүлж эхэлсэн юм байна. Уран бүтээлийн гараага эхэлсэн юм байна. Тэгээд тэрээр Христийн шашинтай мөн түүний гэр бүл маш сонь сонь тийм онцлог хүмүүсээр бүрэлдсэн байгаа. Түүний жишээлбэл түүний аав нь түүний зургийг бас танд үзүүлээ. Гэр бүлэрээ жүжигчин байгаа. Тэгээд яг энэ болонд одоо танд харагдаж байгаа ах. Яг түүний хамгийн ихэнд одоо түүний аав нь байгаа. Аав нь Ким Юнгон гэдэг жүжигчин байгаа. Бас түүний дүү болох тэр нүдний шилтэний залуу байгаас тэ. Түүний дүү нас жүжигчин байгаа. Тэгээд гэр бүлэрээ тийм жүжигчин уран бүтээлчд хүмүүс байна. Тэгээд маш авьяастай тийм жүжигчин байна. Ерөнхийдөө хааж онгоог мэдхгүй хүмүүс бол ерөнхийдөө байхгүй бах. Тэгээ Монголч маш олон драмууд нь гарсан, маш олон кинонууд нь гарсан байгаад ерөнхийдөө ихвчлэн нэг ангит кинод маш их тоглодог байгаа. Бас түүний талаар дурдах юм бол Харисын рекламанд тоглож 6 ТВ шоунд тоглож байсан юм байна. Тэгээ мөн 31 кинонд тоглож байсан юм байна. Тэгээд дандаа гол дөрүүдийг бүтээж байсан. Мөн 7 драмын тоглож байсан. Тэгээд бас хуваараас жүжигчин тоглодог. Тийм жүжигчин байна. Тэгээд маш чадварлаг жүжигчин байгаа. Тэгээд та бас сайн мэдж байгаа хаа түүний тоглосон кинонууд ихсэндээ маш их үзсэн байхаа. Тэгээд жишээлбэл ямар кино байна вэ? Эхлээд танаас төлөвлөхөд сонирхолтой. Хоёр дахь хайр тэмүүн Гука Тэпио гэдэг тийм нэртэй кинонууд байгаа. Жишээлбэл тэгэд амьсгал гэсэн сүм буюу амьсгал гэсэн нэртэй кино бас байгаа. Мандалле гэдээ бас нэг кинонд 2003 онд бас тоглож байсан юм байна. Хамгийн сүүлд тоглосон уран бүтээл нь болохоор Амсаль гэдэг нэртэй кинонд тоглож байсан юм байна. Тэгээд 2017 он гэсэндээ хоёр кино тоглох тийм урилга авчихсан байгаа байна. Тэгээ удахгүй бас кино нь гарах байх. Тэгээд 16 онд ч гэсэндээ Агаши мөн Тонол тэгээд Амсай Агаши болон Тонол гэсэн кино тоглоход одоо ер нь дүртэй бүтүрэ бүтэгээд явж байгаа юм байна. Тэгээд энэ жүжигчний талаар тас танилцуулсандаа таатай байна. За үүний дараа чи юм болон болох тий бас нэг юм ярихаа мартчихж 2011 оны 5 сарын 17-нд тэрээр бас өөрийнхөө Ха Жонху Нэгки Мита гэсэн нэртэй эссе буюу нэг жижигхэн ном бичиж байсан юм байна. Түүний ном нь бас 5 сарын 11 оны 5 сарын 17-нд худалдаанд гарч байсан юм байна. Тэгээд яг тэр ном дээр юуны талаар байдаг вэ гэхэлээр өөрийн жүжиглэх авьяас болоод тэр бүхий л одоо өөр бусдад жүжигчин болохыг хүссэн хүмүүс зориулсан тэр бүхий л зүйлээ бичсэн байдаг юм байна. Тэгээ өнөөдөр бас та гайхаж байгаа бах. Би бас ганцаараа сууж байгаа. Тэгээд манай жагаа маань хувийн бас нэг ажилтай болоод бас тодорхой хүнддэг шалтгааны улмаас ирж чадаагүй. Тэгээд би ганцаараа танд бас нэвтрүүлгээ хөтлөж хүргэхээр болсон. За тэгээд өнөөдрийн Сөүл студийн дараачин болон болох мэдээнийхаа болонтой танилцуулъя. Эхний мэдээ маань ямар мэдээ вэ? Тэгэхээр эхний мэдээ маань нимитэмэн ис төгс гэд манай мисс байгаа. Тэгэд Азийн шилдэг топ модель шоунд өрсөлдөж байна гэсэн тийм мэдээ нийтрээс цацагдчих байгаа. Та бас олж унсан баг. Тэгтээ ерөөхдөө гашгийн хараад өнгөрсөн бол тандас унш танилцуулъя гэж бодлоо. Тэгээ Америкийн шилдэг топ модель телевизийн шоунд нэвтрүүлгийн альбиас нэрх бүхий Азийн шилдэг топ модель шоунд Монгол улсын загвар өмсгч анх удаа оролцож байна гэсэн мэдээлэл байна. Тус шоунд их орно. Төлөөлж загвар өмсгч эс төгснө. Оролцож бөгөөд
урдсан урдчилсан шалгуултанд шилдэг 14-т багтаж шоунд оролцох эрхээ авсан юм аа. Тэгвэл өнөөдөр Азийн шилдэг топ моделийн 4 дахь удирлын шоу эхэлж байна гэсэн мэдээ байна. Тэг өргөжлүүлэхэд шоуны шүүгч хөтлөгчөөр Сингапурын Harper's Bazaar сэтгүүлийн загвар хариуцсан эрхлэгч Kenneth Hogg, Next Model шоуны менежер загвар өмсөгч Kelly Tandiona болон модель жүжигчин Cindy Bishop нар ажиллахаар болсон юм байна. Тэгээд төгс маань эхний өдрийн шалгуулалтанд шилдэг 14-т 4 загвар өмсөгчдөөс 6-ад бичигдсэн ба түүнийг анх харсан шүүгчд төгс битээ юм а хэмээн ам сайтай байсан юм байна. Тэгээд дараагийн шалгуулалтанд шилэн бөмбөлөгт доторх зураг авалт байсан. Тэгээд тэр үед зураг авалтандаа сэтгэл дундуур байсан хэдий ч шүүгч Cindy Bishop түүнийг юунд ч битгий шантраарэ мөрөөдөлтөө хүрэх замаасаа битгий хазаагаарэ хэмээн зоригжуулж хэлж байсан юм байна. А тэрээр өөрийн танилцуулгадаа саруулын төгс 24 настай Монгол усаас анх удаа энэ тэмцээнд оролцож байна. Ганц би их гэдгээ ганц би ээж гэдгээс хэлсэн байдаг юм байна. А тэгээд бүгдээр бас та бүхэн цаашдаа үзхийг хүсвэл та YouTube дээр ис төгсөн оролцсон тэмцээн гэд бичээд үзэх юм бол сайж олж үзэх боломжтой байгаа. Эсвэл та Азийн шилдэг топ модель гэд бичээд үзэх юм бол хайж олж үзэх болно гэдгийг тантай сануулъя. Дараагийн мэдээ маань Монгол улсын улсыг аялахад тохиромжтой 10 улсын нэрээр нэгээр тодруулсан байна гэсэн мэдээ. МJL радиог шир нь өнөөдрийнхөө мэдээг бэлтгэсэн байгаа. Тэгээ МJL радиод ороод үзэх юм бол сайтанд ороод үзэх юм бол болно. Үзэх боломжтой байгаа. Тэгээ Америкийн нэгдсэн улсын Калифорни мужийн Беркели хотно байрладаг Ethical Traveler гэдэг төрийн бус байгууллагаас манай улсыг аялахад тохиромжтой дэлхийн шилдэг 10 орны нэгээр шалгуулсан байна. Тэгэхээр шилдэг 10 орноор шалгарсан орнуудад гэрчилгээ гардуулах ёслол энэ сарын 6-ны өдөр Калифорни мужийн Корт Мадера хотод болж өнгөрсөн юм байна. Тэгээд ерөнхий консулын үүрэг гүйцэтгэгч Дэ Баярхуу гэрчилгээг бас гардан авсан гэж мэдээ байна. Тэгээд маш гой гой мэдээлэлүүд өгсөн. Танилцуулсан баг гэж найдаж байна. Таны сэтгэл нийцсэн баха гэж найдаж байна. Тэгэд өнөөдрийн мэдээний булан маань энэ хүрээд дуусж байна. Тэгэд энэ хүрээд танд дахин нэг уран бүтээлийг сонирдуулъя. Тэгээ өнөөдрийн уран бүтээл маань өнөөдрийн сэтгэвтэй ерөнхийдөө жоохон дөхөн байгаа. Тэгэд клипэн ч гэдэг жоохон дөхөн байгаа. Ер нь манай Монголын ардын уламжлалт зүйлүүдийг бас харуулсан тийм клип байгаа. Тэгэд танд таалагдах гэж найдаж байна. Тэг бүгдээрээ. Дуучин жавхлан байсгалын нарын хамтран дуусан хаврын нэр гэсэн уран бүтээлийг хүлээвэн сонсъё. Хоньн сүрэг маань Аллагдан хэн сүудран хэн өсөж байна Халцан цагаан хургнууд нь гоо Ашаа дүрэн тогтон хэн байна
гэж байна. Тэгэд өнөөдөр яагаад ийм дүү явуулах болсон бэ гэвэл өнөөдрийн маань сэдв Монгол гэр гэсэн сэдвээр ярих гэж байна. Өнөөдөр яагаад Монгол гэр гэсэн сэдвээр ярих гэж байна гэхэлээр ерөнхийдөө Монгол гэрд амьдардаг хүмүүс их байгаа ч гэсэндээ манай хүүхэд залуучууд гадаадд сууж байгаа хүүхэд залуучууд гадаадд өсөж төрсэн хүүхэд залуучууд ер нь Монгол гэрийн талаар мэдлэг бас багахан байгаа гэж бодоод таны мэдлэгт тусал нэмэр болохоор Монгол гэрийн талаар товчхон тодорхой бас хэдхэн юм солилцуулъя гэж бодлоо. Тэгээ Монгол гэр ерөнхийдөө Монголын архитектурын хөгжилд монголчуудын үндэсний гэр асар их үүрэг гүйцэтгэдэг гэсэн байна. Тэгээд энэ нь Монгол гэрийн өөрийн нөлөөг Монголын архитектурын салбарт аль хэр тусгацсан гэдэг нь бас танд хамаар харагдаж байгаа ах сүүлийн үедээс Монгол гэрийн талаар ч гэсэндээ Монгол гэрийг шавраар барьж байна. Зүгээр яг байшин шиг Монгол гэр шиг хэлбэртэй байшин бас барьж байна. Дотоод засал чимэл нь үнэхээр яг Монгол гэрийг үнэхээр маш гоё тохиулсан. Тийм Монгол гэр үчсэндээ маш олон бий болж байгаа таацсандээ интернетээр харж байгаа байхаа гэж найдаж байна. Тэгээ юу яхаас өмнө гэрийнхэн талаар өшөө тодорхой мэдээлэл өгөхөөсөө өмнө чатаас нэг уншия. Тэгэд нэг шинэ ерөнхийдөө хүмүүс орж ирсэн байна. Тэгээд орой минь төргийа гэд инкуш маань орж ирсэн байна. Урангуй маань орж ирсэн байна. Орой минь төргийа та бүхэнд урангуй маань Монгол маань аялахад сайхан орно шүү. Байгалийн үзэсгэлэнт газарч ихтэй гэдгийгсэн байна. Үнэхээр Монголын маань газар нутг маш үзэсгэлэнтэй газар маш олон байгаа. Тэгээд очиж үзээг бол та хайж судалж үзэж байгаа та очиод үзээрэй гэж бас уриалж хэлмээр энэ. Тэгээд мөн та өөрийн сууж байгаа орондоо ч гэсэндээ гадаад найзууд байгаад тэр найзуудаа ч гэсэндээ манай Монгол орн үнэхээр аялахад маш гайхамшигтай үзэсгэлэнтэй байгальтай гэдгийг бас та танилцуулж хэлээрэй. Тэгээд бас Facebook-ээр нэгэн юу явьжсэн бичлэг Монгол орны талаарх. Яг тэр үзэсгэлэнтэй байгалууд тэр бүх зүйлийг багтаасан тийм бичлэг байсан. Та тэрийг бас хайж байгаа тэр гадаад найзуудаа үзүүлээрэй гэж бас хэлмээр байна. За тэгээд манай чатар одоохондоо юм чиг өгөн. Та юу Монгол гэрийн талаар ямар мэдлэгтэй вэ гэдгийг бас та бидэнтэй хуваалцаарай. Та Монгол гэрийн талаар хэр их мэдлэгтэй вэ? Эсвэл Монгол гэр дотор яг юу юу байвал зүгээр эсвэл өөрөө яаж дизайныг өөрчилж шинжлэхийг хүсдэгэ? Тэр талаараа та бидэнтэй хуваалцаарай гэж хэлье. За тэг өргөжлүүлээд Монгол гэрийн талаар танд бас танилцуулъя. Тэгээ Монгол гэр нь 18-р зууны монголчуудын гэр тэрэг хэмээх нэгэн орон сууцны тухайс нь дундад зууны жуулчдын тэмдэглэлд байдаг юм байна. Гэр тэрэгтэй нүүдэл нь
их хот нүүж яваа мэт сүртэй харагддгаа гэж тэмдэглэсэн байдгийн байна. Энэ тэмдэглэл нь бас маш онцгой гоод юм байна. Дахиад нэг уншиж үгэй. Гэр тэрэгтэй нүүдэл нь их хот нүүж яваа мэт сүртэй харагддгаа гэж тэмдэглэсэн байдгийн байна. Тэгээд ерөнхийдөө эртдээ ерөөс манай монголчууд нүүдэл чинь арддаг юм байсан. Тэгээд тийм болохоор гэр маань монгол гэр маань өөрөө яг нүүж суухад хаач утсан бариад амьдрахад маш тухтай тоглог дулаахан тийм гэр байгаа. Ер нь манай Монгол нутаг дэвсгэрт нутаглаж байсан эртний овог аймагуудын орон сууц болох эсгээ гэрийг гэрийн төвх бол манай он толдоос 500 жилийн тэртээ хуяас буюу эсгий хийж гэрээ бүрдэг болсон цагаас эхэлсэн гэж бас ярьт юм байна. Тэгээ ийм болохоор Монгол гэрийн хөгжил нь 2500-аас 3000 жилийн түүхтэй гэж хэлэгддгийм байна. Тэгээд 13-р зууны Монгол гэр орчин үеийн Монгол гэртээ нэлээд төстэй байсан гэдэгч байна. 13-р зууны үед ер нь Монгол гэр маань одоо үеийн гэртээ ерөнхийдөө төстэй байсан юм байна. Инкуш мэдчихэж байна. Чат руугаа сая харчлаа. Монгол гэр амьдрахад хамгийн таламжтай гэрүүдийн нэг бололтой гэж хэлсэн байна. Үнэхээр тийм маш таламжтай гэрүүдийн нэг ээ гэж хэлж байна. Баярлаа. За одоо ерөнхийдөө феодалын нийгмийн үед ноёдууд ард олныг захирах, эрх мэдлээ баттгах үзэл санаагаа илэрхийлэхийн тулд гэрийн гадаад байдлыг хүртэл энгийн ардынхаас өөр болгож улаанаар халдслаад өргөө гэр гэж нэрлэж байсан юм байна. Тэгээд бас дээр үд чинь бас ноёд төшмөд харц ард гэд маш олон бас хуваагдж байсан. Тэгээд тийм болохоор яг тэрийг гэжсэндээ өөрсдийн амьдарч байгаа гэрээрээ бас илэрхийлдэг байсан юм байна. Нүүдлийн амьдралтай айлуудын гэрэнч бас ажиж гэрэнч бас адилхан ер нь ачиж нөөхөд ер нь аль болох хөнгөн барихад хэлбэр байдлыг нь саргалцаж бас үздэг юм байна. Тэгээд ерөнхийдөө манай монгол хүн ачаад нүүгээд аваа явахад маш хөнгөн амар зүйл амар шттэ тий. Тэр бас хий хөнгөн мэдж байгаа баг гэж бодож байна. Тэгээд дотоод байдал нь ч гэсэн маш гоёмсог хээ хуар болсон маш гоё байдаг. Тэгээд тэр болгон маш өөр өөр ингэсэн онцлогтой хээ болгон гэсэн дээр өөр өөр ингэсэн онцлогтой байдаг аа гэж сонсож байсан юм байна. Одоо өргөжлүүлгээд Монголын ер нь Монгол гэрийн хээ угалсны талаар бас танд хэдхэн дурдъя. Монгол гэрийн хээ угалс нь угалс чимэгт эрт үеэс уламжлагдсан ирсэн байдаг аа. Тэгээд Монгол гэрийн ханнаас бусдыг хээ чимгээ чимэглдэг гэсэн ханнаас бусдыг гэхээр ерөнхийдөө үн тоон модон идэл хаалга гэж бүхий зүйлийг бас хээгээр чимгэлдэг байсан байна. Монгол гэрийн модон хэсгүүд нь модон хээ чимэгтэй хээ чимэггүй болон будгаар будсан ямарч чимэг будгийн гурван янз байдгаа гэсэн байна. Тэгээд дахиад нэг дурдъя. Монгол гэрийн модон хэсгүүд нь модон хээ чимэгтэй хээ чимэггүй болон будгаар будсан гэд гурван янзаар хуваад юм байна. Тэгээд эртдэр үеэс монголчууд өнгөний нөлөөг сайн судалж улаан, улбар шар, улбар өнг болон нарны дулаан орчныг бас гэрийн дотор бүрдүүлдэг. Тийм болохоор гэр доторх тэр модны эдлүүдээ улаан, улбар шар өнгөөр буддаг байсан юм байна, буддаг юм байна. Тонны улаан өнгөтэй холилдсон нарны гэрлийг гэрийн дотор хит хурц байлгахгүй үднэс үнний цэжиг ногоон өнгөөр тайвшруулан гэрийн дотор бусад өнгөний зохицлыг бүрдүүлдэг онцлогтой. Монгол хээ маш олон янз байдаг. Тэгээд монгол гэрийн модыг хээ угалцаар чимэглэх үед цаад дисгэр нь ихэнх нь ер нь улаан ба улаан хүрэн өнгөтэй, харин зөвхөн үнний цэж хэсэг гэтэл зөвхөн ногоон өнгөтэй байд юм байна. Тэгээд ер нь та яг тэр ногоон өнгө дунд нь гэд хээлээд бодсон байхыг ер нь харж байсан баг. Тэгээ манай өөгийн амигийн гэрч гэсэндээ яг тийм ногоон хээтэй улаан дээр тэгэж ногоон хээ гаргасан, цагаан хээ зурсан тийм өннүүд маш олон байсан. Ер нь маш их харж байсан. Тэгээд инкуш маань өргөжлүүлээд нөхөд амар цаанаал нэг халуун дулаан уурамсалын метрүүлмээр дотно байдаг шүү гэсэн байна. Тийм шүү. Ерөнхийдөө манай монгол гэрч маш дотно халуун дулаан зөвхөн модоор галхад л бүг гэж явчихдаг шүү дулаахан.
Тэгээ Монгол хэний дүрслүүд бас байдаг юм байна. А Монгол хэ дүрслэлийн шинж чанар бол угалцлах, тасралтгүй үргэлжлэл хоёр гээд хоёр төрлөөр хуваадаг юм байна. Тэгээ угалцлах, угалц эврээс санаа авсан дүрсийг нь угалцруулан урлах нь Монгол хэ угалцны дүрслэлд хамгийн түгээмэл тохиолддог гэсэн байна. Тэгээ эдгээр эвэр угалц, дан угалц, давхар угалц, хамар угалц, бууг эвэр, аргал эвэр, сүлжээ угалц гэх мэт маш олон төрлөөр ангилдаг юм байна. Тэгээд байгалийн юмс нь ус, уул, үүл, амтан зэргийг угалцруулан дүрсэлж үүлнийхээ, усныхээ гэх мэтэр бас олон төрлөөр хээг бас ангилж бий болгож зурдаг юм байна. Тэгээд харин үнцэг хэлбэрээр дүрсэлдэг хээ бас нэлээд олон байдаг юм байна. Монгол хээ дүрслэлийн том хэсэг бол үнцэгт хээ юм а гэсэн байна. Тэгээд Монголын алдартай үлзийхээ алхам хээ, хатан сүйх зэрэг хээнүүд нь бас яг үнцэгт хээний төрөлд ордог юм байна. Эдгээрээс гадна дүрслэл, биелэгдэл, шашин бас зэрэг бас холбоотой зүйлүүд маш олон байдаг юм байна. Тэгээд хээг бас дурдах юм бол маш олон зүйлтэй холбоотой учраас энэ үрээд зогсъё. Монголын гэрийн бүтцийн талаар бас дурдъя. Монгол гэр нь ясмод болон бүрээс гэсэн хоёр үндсэн хэсгээс бүрддэг юм байна. Эрт үед бас гэр суцаа дан модоор хийж байсны улмаас модон гэр гэж бас нэрлэлдэг байсан юм байна. Хожим мод эсхий бүрээс зэргээс бүтсэн гэр үүсгэд эсхий гэр буюу эсхий турхтнууд химээ гэр зүйн тоон, хан, хаалганаас бүрддэг. Эсхийгэр бүрж малын хялхасаар томсон дээсэр оосор бүч хошлон хийдэг бөгөөд хаяавч нь шалтай эсвэл эсхий дэсгэртэй байдаг. Тэгээд эсхий бүрээс нь өрх, дээвэр, туурга, үүд гэсэн төрлөөс хэсгээс бүрддэг юм байна. Ер нь Монгол гэрийн бүтцэд орох хийц ба идүүд нь угсардаг байдаг. Ерөнхийдөө угсраад явчихдээ штэ тий. Тэр бүгд бас нэг нэгээрээ бас угсарсан шигэ бас салдаг. Салгаад бас эвтэх эвхэд бас аваад явах тийм зориулттай байдаг. Ямар ч орон сусны босоо тэнхлэгэнд их зай багтаамж нь ханнаасаа хамааралтай байдаг. Тэгээд Монгол гэрийн ханыг байшингийн шиг бүхэл хавтгай хийвэл нүүдэл хийж бас авч явахд бас боломжгүй байдаг байгаа. Тэгээд нүүдэл хийх үед жижигхэн болгочдөг яг эвхтэй юм хан байдаг шүү дээ. Саралж болсон юм ингээд саралжилсан. Тим хан тантай байдаг. За тэгээд энэ хүрээд бүгдээ бас нэг дуу сонсъё. Дуу сонсгосоо өмнө энэ юунд байна? Чатанд байна. Инкуш юм бичээд байна. Инкуш маань юу гэж хэлсэн мэхэд. Гэрийн ёс заншил нилэн их байдгаа гэж өвөө эмээ хэлж байдаг билээ. Тэгэл лавдаг миний мэдэх зүйл унаар цагийн баримжаа авахыг мэддэх юм байна гэсэн мэн. Нэрээ тэнтэй унаар цагийн баримжаа бас авч болдог гэдгийг бас танд хэлхэн зүйтэй. Сүүлийн үеийн залуучууд бас мэдэхгүй байж магадгүй. Унаар ингээд тусч унаар цагийн баримжаас авдаг хүмүүс дээр үед юм ихэд цаг байхгүй нөхцөлөл унаа ингээд харж байгаа цаг хід болж байна. Унаар тусч байгаа. Унаар үн дээр тусч байгаа нарны тэр туяагаар дамжуулаад цаг хід болж байгааг бас мэддэг хүмүүс. Өгшин хүмүүс өн өгшчүүлэн байгаа. За тэгээд бүгдээрээ дараагийн уран бүтээлийг сонсъё. Дараагийн уран бүтээл маань Микс хамтлагийн Хүслийн од гэсэн уран бүтээлийг танд сонирдуулъя. Чамруу дүүгэн юж байна.
талавч ганцхан чамаад бин би тэр дэх дор гонэгт хүүний үлнэсч байгаа шуурха чинэн нолч гараач өөр хэмээн бидгий сонгож өмөргөл чон би хачаа Тэгээд Монгол гэрийн талаар өөрчлөлтөд ярья. Тэгээд танд нэгэн зургийг үзүүлэхээр бэлдлээ. Аа, энэ зург маань. Энэ бүлэн дарагдаж байгаа. Тэгээд энэ Монгол гэрийн дотоод үзмж байгаа. Тэгээд маш гоё хээ угалц болсон. Тим зург байгаа. Тэгээд дунд нь байгаа тэр юу зуухч гэсэндээ ил галч гэсэндээ маш гоё харагдаж байна. Тэгээд ерөнхийдөө ингэж хээ угалц болсон байдгаа. Тэгээд орон хүртэл модон гоор байгаа. Тэгээд модон гоор маш гоё хээ угалцтай. Ийм бүтцтэй гэдэг байгаа. Тэгээд ерөнхийдөө хотод амьдардаг залуучууд маань Монгол гэрийн талаас мэдхгүй байх магадлал байгаа учраас энэ зургийг бас үзүүлж байна. Тэгээд энэ зургийг бас томоор үзүүлэх юм байна. Ингээл ер нь харах боломжтой. Монгол гэрийг юу нь хийхэд орсон эдүүдийн талаараас эд материалуудын талаараас ярий. Эд материалуудын талаар ярихаас өмнө энэ зурга. Үчи. А Монгол гэрийн бүтцэд орох хийц ба эдүүд нь усардаг байдаг. Тэгэхээр түрүүнд ярьсан бүх зүйлнээс усраад эргүүлээ салгаад эвхээ тумаад аваа явахад авсаархан эвтэй хэм байдаг. Тэгээд гэрийн хэмжээ нь бол том жижиг байхаас хамаарч бүтцийн хэмжээнүүд нь өөрчлөгддөг. Тэгээд ер нь том жижиг нь ханаараа хэмжигддэг байгаа. Тэгээд хана нь хэдэн антай гэж байдаг вэ гэхлээр ерхэд 4 антай, 5 антай, 6 антай, 10 антай, 8 антай гэдээ янз янз байдаг. Тэгээд саяны танд үзүүлсэн зураг бол энэ зураг бол ерөнхийдөө 5 антай гэрийн зураг юм уу да гэмээр харагдаж байна. За тэгээд Монгол гэрийг барих буулгах нь нарийн дистаралтай байдаг гэдэг та бас мэдж байгаа байхаа. Тэгээд гэрийг барих буулгахдаа дараалыг бас танд нэг нэгээр нь дуурдъя. Тэгээд эхлээд хамгийн эхэндээ шалын тавьдаг. Шалын бас угсардаг байгаа. Шалын нэлээд олон хэсэгтэй байдаг. Шалын салгаад буцааж угсрахад амраар тэгэж бас жижигэн жижиг хэсэгтэй байдаг. Шалын тавьдаг. Түүний дараа бас хаалгыг нь босгодог байгаа. Хаалгыг нь босгож барайд яг хаалгаа барихдаа урд зүг рүү харуулж
тавьдаг харуулж барьдаг байгаа. Тэгээд түүний дараагаар ханаа дэлгээд ханаа дугуулдаг байгаа. Тэгээд ханаа дугуулсны дараагаар дугуулж бэхэлсэний дараагаар бүсдүрээ татдаг. Ханааныхаа гадуур бүсдүр ингэж татдаг байгаа. Тэгээд түүний дараа тоон ба багнаа босгож барьдаг. Тэгээд багнаа босгож барьсны дараагаар унаа атгадаг. Голд нь гэж ханаа ингэж вообще юу штэ. Тоонаа ингэж барьчаад багнаа ингэж барьчаад тэгээд сүүлд нь унаа ингэж хатгаж тойруулж бэхэлдэг байгаа. Унаа бүгдийг ингэ бэхэлж ууяад түүний дараа дотор нь бүрээсээ тавьдаг. Дотор бүрээс нь ерөнхийдөө цагаан өнгөтэй байдаг. Сүүлийн үед бас хүн болгоны сонирхол ондоо олсон. Тэгээд янз янзын дуртай өнгөөрөө хийдэг болсон байгаа. Тэгээд дотор бүрээсээ тавьдаг. Түүний дараа туурагаа нүргдэг. Туурганаас яг адилхан тийм тойрог юм дугуй хэлбэртэй тийм туурга байдаг. Туурагаа нүргөөд түүний дараагаар туурган дээгүүрээс эсхийн туурга бас тавьж болдог. Өвөл ялж усан туурга, эсхийн туурга бас нэмээд тавьж болдог байгаа. Түүний дараагаар юу яадаг? Гадуур бүрээсээ нүргдэг. Гадуур бүрээс нь янз янзын хээ угалцтай байдаг. Хээ угалц удаан цагаан бас байдаг байгаа. Тэгээд туурга гадуур бүрээсээ нүргэсний дараагаар өрхөө тааруулж тавьдаг байгаа. Өрхөө бас яг урд хэсгийн хаалганлуу гарсан хэсгийн онгорхой үлдээгээ салхиурлах цонх маягаар үлдээгээд хойд хэсгийг нь бас тагилж бөгөлдөг байгаа. Түүний дараа хаяач татхаа гэсэн байна. Тэгээд хаяач нь доогоор салхисээ гэдэг байгаа. Шалны хажуугаар ханы нөхөнүүдээр салхисээд тэрийг бас хаадаг тийм хаяача татдаг байгаа. Тэгээд хаяач нь болохоор яг бороотой үед бол буулгаад бороогүй нартай үед бол өдрийн цагаар ер нь онгорхой байлгаж тэр хаяачаар маш гоё салхилдаг. Хаяачны хажуугаараас хөвтөд амархад бол зунны өвлөлт маш гоё сэрүүцэх боломжтой байдаг байгаа. За тэгээд хамгийн сүүлчийн үе шат болох оос руудаа бэхлээд ерөнхийдөө даруулга тавьдаг байгаа. Яагаад даруулга тавьдаг вэ гэхэлэр баруунаас зүүн гэж ерөнхийдөө тийм баруун талд нь даруулга бэхлээд гэрээ бүр дээгүүр нь тойруулж байгаа. Зүүн талдаас даруулга бэхэлдэг байгаа. Яагаад даруулга бэхэлдэг вэ гэхээр монголчууд ер нь хөдөөхөр амьдардаг хүмүүс ер нь салхилдаг, маш хүчтэй салхитай бороо ордог. Тийм болохоор тэгтэр хүчтэй салхинд гэр маань ингээд хийсээ явчихгүй тул даруулга хэрэглэдэг байгаа. Тэгээд хоёр талд нь хүнд шороч мэсгэл хүнд чулуунууд ингээд бэхлээд тавьчихдаг байгаа. Ерөнхийдөө тэгж бэхлээд тавьсан айлуудыг маш их харсан. За нэг чадруугаа харж хандаж уншиж өгье танд. Тэгээд урангой маань биш. Урангой маань герт унтах хамгийн сайхан өглөө сэрэхэд ёстой амарсан юм шиг болдгоо, амарсан шиг болдгоо гэсэн мэн тийм шүү дээ. Гертээ сунтаж амархад ерөөсөө даарахгүй маш гоё амардаг байгаа тэгээд. Инхүүш маань ингэсэн байна. Гэр нь дотроос ангилдаг, ангил байдгаа тэгээд том жижиг хэмжээгээрээ бас ангилна. Хин нь яаж амьдрах, яаж ашиглахыг нь шийддэг юм байна гэсэн байна. Тэгэхээр түрүүний миний хэлсэн шиг яг хүн өөрийн дур сонирхлороо доторх хөшөө ямар өнгөтэй байх уу, эсвэл дотор нь ямар тавилахуда яаж тах уу ч юм уу. Тэр бүгдээс өөрийнхөө амьдрах тэр тавилгаа өөрчлөх тэр зөв юугаар сонирхлороо тавилга тавьдаг байгаа. Тэгээд би бас харж исэн. Тэгээд хоймортой ор тавьсан, эсвэл хоймортой авдар тавьсан ч юм уу, тийм айлуудыг маш харж исэн. Тэгээд ихэвчлэн хоёр талдаа гэрийнхээ баруун зүүн хойморт орнуудаа тавиад яг хоймор хаалганыхаа эсрэг талдаа чиглэлтэй гэсэн. Хоймор талдаа авдар одоо зарим хүмүүс чинь бурхан тахлаа гэдэг, дээрийн хөшүүн хүмүүс бурхан тахлаа тавьдаг тийм айлуудыг бас маш харсан. Төрөний танд үзүүлсэн зураг биш үү? Энд байгаа зурм дахиад үзүүлээ. Энэ зурм биш. Тэр зурган дээр болохоор гэрийнхээ баруун зүүн хоймортой орнуудаа тавиад энэ зургийг харах юм бол гэрийнхээ баруун зүүн хоймортой орнуудаа тавиад тэгээд яг хоймортой болохоор хойд талдаа авдраа тавьсан байна. Түүний дараа хоёр шүүгээ тавьсан байна. Тэгээд дээр нь янз янзын бурхан тахлаа тавьчихсан байна. Тэгээд энэ зургийг харах юм бол ерөнхийдөө манай монголчууд морио их юу яадаг. Тэгээд морин хуурыг маш хүндэлдэг. Тэгээд морин хуураас хоймортой тавьсан байна.
ханнасаа зүүцэн байна. Тэгээд бас яг тооныхоо голд нь юугаа тавьчих. Юугаа тавьдаг, тавьчих биш, тавьдаг. Бүр 100-аа тавьдаг. Тэгээд 100-аа байршуулад яг тэр дээшээгээд унаар аюугаараа тооноор яндынгийнхаа нүхийг бас гаргадаг байгаа. Тэгээд за тэгээд танд ер нь хүргэх мэдээлэл маань энэ хүрээ дуусаж байна. Тэгээд нэвтрүүлгийн цаг маань ч төгсөн байна. Тэгээд нэвтрүүлгийнхаа төгсгөл танд бас нэг дууг зориулъя. Энэ дуу маань Сэнг хамтлагийн чамд зориулъя гэсэн уран бүтээлийг танд хүргэх гэж байна. Тэгээд бүгдээрээ энэ дуу сонсоод ирья.
За тэгээд энд бас тань цаалагдсан бах. Тэгээд Монгол гэрийн хид хидэн зургийг бас танд өгүүлье гэд хідэн зураг бэлдлээ. Тэгээд энэ зургнууд маань сүрэндээс дараалал нь үзүүлье. Энэ нэг зураг байна. Энэ зураг маань дээр эсхий гэр энэ зураг байгаа. Тэгээд эсхий гэр тамирдаг байсан монголчуудын бас эртний зураг байна. Тэгээд дээр үд манай монголчууд ер нь ингэж амьдардаг байсан байна. За тэгээд түүний дараагаар бас нэг чамин гэрийг үзүүлье. Энэ чамин гэр маань ийм гэр байна. Энэ болохоор зөвхөн модон гэр хэлбэртэй модон тийм гэр байгаа. Тэгээд энэ бас их гоё дотроо өрөөтэй тийм гэр байлээ. За тэгээд өөрчлөлөөд үзүүлэхэд Казакос айлын гэр маш гоё байдаг. Бөө хээ уулж болсон. Ерхэд хээ уулж болсон тийм гэр байгаа. Тэгээд энэ зургийг бас танд үзүүлье. За энэ зураг байна. Энэ болохоор Казак айлын гэр байна. Тэгээд доторх үн тон зүгээр хээ уулцгүй байгаа мөртлөө ерөнхийдөө орны ширдэг газар тавьсан хевс тэгээд орон дээр тавьсан бүтээлэг эднэр бол бүгдээрээ хээ угалсаар дүүрэн тийм гэр байна. Тэгээд айл болгон өөр өөр ингэсэн онцлогтой казак айл гэсэн дээр өөр ингэсэн онцлогтой учраас өөр ингэсэн өнгө төрх байгаа учраас тэгээд шал өөр өөр гэрүүд байгаа дотор тална. За тэгээд энэ гэрүүдийг бас тань танилцууллаа. Энэ зургийг бас тань дахин үзүүлье. Түүний дараагаар эсгээ гэрээ дээр үн гэрийг бас танд үзүүлье. Энэ болохоор хар зардын гэр юм шиг байна да дээр үе. За тийм байна. Ерөнхийдөө Монгол гэрийн талаар мэдээлэлс танд тодорхой хэмжээнд бас танд мэдлэг болж утсан байхаа гэж найдаж байна. Тэгээд манай чатар инкуш ингэж утсан байна. Гой дөшөө гэж саний дуу гэсэлсэн байна. Тэгээд баярлаа. Тэгээд өнөөдөр ч мөн Монгол гэрийн талаар мэдээлэлээ сэргээлээ гой мэдээлэл байна. Та бүхэнд ажлын амжилт хүсье гэсэн мэнэ. Тэгээд баярлаа. Тэгээд танд ч гэсэн ажлын амжилт хүсье. Бидний бас өргөлж дэмждэгт тань баярлаа гэж хэлье. Тэгээд ерөнхийдөө манай нэвтрүүлэг дуусах цаг аль хэдийн болчихжээ. Тэгээд нэвтрүүлгийнхаа төгсгөлд танд цахим хайгуудаас танд дахин танилцуулдаг байгаа. Өнөөдөр ерөнхийдөө мэдчилгээ орж ирсэнгүй мэдчилгээгөө өнгөрөөлөө. Тэгээд цахим хайгуудаас танд танилцуулъя. Манай вебсайтын хаяг бол www.md1.radio.com гэсэн хаягтай байгаа. Тэгээд мөн та загт хэлгээх бол md1radio@neurc.com гэсэн мэйл хаягаар хэлгээх боломжтой. Тэгээд мөн манай яг одоо энэ засагдчих байгаа нэвтрүүлгийг та үзхийг хүсвэл YouTube-ийн хаан хэсэг дээр md1 заавад радио гэж бичих юм бол та манай нэвтрүүлгийг болоод манай md1radio-гийн яг тэр YouTube-ийн хуудсыг олох боломжтой байгаа. Тэр хуудснаас та манай бичлэгүүдээ дахин үзэх боломжтой байгаа. Тэгээ манай Facebook-ийн хаяг маань Mongolian Diaspora буюу MD1Radio@neurc.com гэсэн хаягтай байгаа. Тэгээ манай Facebook page маань Mongolian Diaspora Internet Radio Station гэсэн хаягтай байгаа. Та энэ page-ээр ороод манай нэвтрүүлгээг болоод мөн манай вебсайтын вебсайттай танилцах боломжтой байгаа. Яг одоо танд хүрж байгаа нэвтрүүлэг маань Даваалаг Баасан гаргуудын орой 20 цагаас 21 цагийн хооронд танд хүрж байгаа. Тэгээд та энэ цагт бидэнтэй хамт байгаарай гэж дахин дахин хэлэх байна. Тэгээд мөн манай MD1 радиогаар явагддаг Дэгжин зүрх нэвтрүүлэг маань 7 өнөө бүрийн Мегмар гарагт танд 20 цагаас 21 цагийн хооронд танд хүрж байгаа. Дэгжин зүрх маань охид бүсгэчүүд, эмэгтэйчүүд, ээжүүдэд зориулсан нэвтрүүлэг байгаа. Та энэ цагаар бидэнтэй хамт байгаарай гэж уриалах байна. Тэгээд бүгдээрээ нэвтрүүлгийнхаа цагийг төгсгөөд танд баяртай гэж хэлэх цаг боллоо. Тэгээд дараагийн нэвтрүүлэг хүртэл төр баяртай. Сайн нэг үлдэхтэй зүрх шиэхгүй байцгаая. Баяртай.